За сайн байцгаана сонсогчдоо. Их хөрнийхөө нээс Улаанбаатар хотоос дэгий. Наагийн минь төчилж байна. За битэр бас энэ удаа цогтаа суугаад Монголоосоо бичиж байна. Тэгээ цогтаа сууж бичдэг хоорхон дугаарын нэг байна. Энэ удаа сонгосон ном маань бас сонсогчдоос нэлээн санал авч жагаад бас та нарын мэдээж саналыг хүндэтгэж үзээд те. Сонгосон нэг ном байгаа. Магадгүй 2018 оны хамгийн хүлээлттэй номын нэг. Магадгүй хамгийн хүлээлттэй ном байх тийм. 44 дахь Америкийн ерөнхийлөгчийн эхнэр Мишель Обама тэргүй адагтаасан тийм. Мишель Обамагийн бичсэн Becoming гэдэг ном байгаа. Дөнгөж 2018-11 сард хэвлэгдсэн боловч маш их дүүлэн шугам тарьж байгаа. Goodreads-ийн намтрын хэсэгт нь бидний өмнө уншижсэн Educated гэдгийн номны дараа орсон хоёрт бичигдсэн энэ жилийн шилдэг номоор шалгарсан байгаа. Одоо нэгсэн тухаар гараал сар болоогүй шууд шалгарч ин тээ. Тэгэд энэ ном маань хэвлэгдэж гарснаасаа хойш 7 өдрийн дотор баг хэвлэгдсэнийхэн маргаашаас ингээд 2018 оны шилдэг номын рекордуудыг эвдээд хэлсэн байгаа. Тэгээ 2018 оны хамгийн борлуулалттай номны чагсалтанд 1-дүгээрт орж байгаа. Эхний 7 хоногийн дотор 1.4 сая хувь борлогдсон байгаа юм байна л да. Тэгэхээр энэ номынхаа бас танилцуулах энийг Мишель Обама бас хийгээ явьж байгаа тийм. Зөвхөн Америк гэлтгүй дэлхийн томоохон хотуудаар бас яваад энэ номынхаа танилцуулгыг одоо танилцуулах энийг бас давхар хийгээ явьж байгаа тийм. Тэгэхээр энэ маань юу гэж хэлж ийнө гэхээр энэ Мишель Обамагийн номын уншигчд үнтэй потенциалтай уншигчд аудиенс нь болохоор зөвхөн Америкчууд биш дэлхийд даяараа дэлхийн олон магадгүй хэдэн сая тэр Мишель Обамагийн фэнүүд нь те энэ номыг бас унших нэ гэсэн л үгтэй те. Тэгэхээр тэр хүн бол зөвхөн Америк хүн Америкт алтартаа биш те дэлхийд даяар алтартаа фигюр гэдэг нь эндээс алтчгүй тодорхой харагдчихээн л та тийм. Айгүй олон фэнта болсон. Тэгээд ямар сандаа энэ ном гарсны дараа Мишель Обама 2020 оны сонгуульд өрсөлдөх хэрэгтэй гэсэн тэмдэглэлэн шугам гараад ихэлсэн. Тэгээд зарим хүний хувьд баг оператаа тэнцвэц тийм популяр байгаа. Тэгэхээр энэ номоороо бас тэр асуултын хариултанд хариултыг бас өгсөн байгаа тийм. Тэгэхээр тав хүн бас номоо сонсоо явж байгаа тэр асуултын хариултыг асах واخа тий. За тэгээд ном маань нийтдээ 3 үндсэн хэсгээс бүрдэж байгаа тий. Эхний бүлэг нь эхний хэсэг нь болохоор becoming me тий хэрхэн баг насна ба. А тэгээд 2 дугаар бүлэг нь болохоор becoming us тий. Тэгэхээр Барак Обаматай гэрлэж хэрхэн гэрүүл болсон талаар. А тэгээд 3 дугаар хамгийн сүүлийн бүлэг нь болохоор becoming more буюу тий. Хэрхэн working тэргүүн хатагтай болж тэр 8 жилийн хугацаанд өнгөрсөн амьдралынхаа талаар бас дэлгэрэнгүй ном дээр ярьж өгсөн байгаа тийм. За тэгээд олныг нуршилгүйгээр дүүл бүтээрэ ном руугаа орцгоё тийм. Becoming me. Becoming me. За энэ хэсэгт нь болохоор ерөнхийдөө бага насныхан амьдрал гардаг. Тэгээд ерөнхийдөө гэр бүлийг нь танилцуулахад Мишель Обама маань 1964 оны 1 сарын 17-нд нэгэн Чикагогийн хотын дулааны станцын ажилтны гэр бүл төрсэн байгаа. Тэгээд ээж нь болохоор Мишель Обамаг ахлах сургуульд ортолно. Ерөнхийдөө гэртээ хүүхдээ хардаг байсан. Тэгээд Мишель Обама дээрээ нэг 2 насаар ах тийм ахтай. Тэгээд хоёулаа идэг. Тэгэж өгсөн байгаа. Тэгээд Мишель Обамагийн элэн зөвөө нь болохоор бүр 19-р зууны Америкийн боолчлолын үед Африкас ирсэн тийм боол байсан хүн байгаа. Тийм тэгэхээр одоо боолуудын үр сат гэсэн үг. Мишель Обама нь ер нь гэр бүл нь тийм их дундаж орлоготой хаар өнгөд тарстан тийм гэр бүл байсан. Чикагогийн тийм өнгөд тарстан дундаж орлоготой гэр бүлэд амьдардаг хороололт амьдардаг. Тэгээд өөрсдийн гэсэн байшин байхгүй. Тэгээд нах зэгчийнхаа байшингийн 2 давхарт нь гэр бүлээр амьдардаг байсан. Аав ээж нь болохоор ерөнхийдөө байшингийн лизинг гэдгийг мөнгө өрж ахаар хүүхдүүдийнхээ боловсрал хадгалъя гэж үзээд өөртөө бас дээд боловсролгүй хүмүүсээс нь болохоор ямар ч хүүхдүүдээ бол өөртөөсөө дээд боловсролтой тэгээд нийгэмд дэслэх байр суурь өндөртэй хүмүүс болгоно гэд бүх зүйлээр зориулдаг. Зөвхөн мөнгө биш, бүх цагаа зарцуулдаг. Одоо чил лав нэгээд ажилласаа таарч ирчээ. Заавал гэрийнхэнтэйгээ хаалгаа иддэг ч юм уу те. Тэгээд заавал одоо
хоолы дараа гэрийнхнараа ямар нэгэн зүйл хийдэг ч юм уу, хаас нуусанд одоо хамаатнуудаараа заавал уулздаг ч юм уу, тийм байдлаар маш их тийм гэр бүлдээ цаг зарцуулдаг тийм дотн харилцаатай бас гэр бүлийн хүмүүжлтэй байл юм уу. За тэгээд бас хүүхдүүдээс маш ихийг хүсэж хүлээдэг, найддаг тийм. Тэгээд багаас нь одоо боловсролтныг анхаардаг, жишээлбэл 3 настай байхад нь Мишель Обамад уншихыг заасан тийм ээж нь. Тэгээд 4 настай байхад нь одоо жишээл төгөлөр хураар хичээлүүлжсэн ч тийм үү. Хамаг зөвлөл зориулж ирсэн тийм байт юм байна. Тэгээд бас аав ээжийнх нь хүлээлт юм өндөр байсан болооч тэр бас маш мэрэмтгий ахынч тэр өөрөч тэр ямар нэгэн зүйлийг одоо би чадахгүй бүтгэхгүй гэхээс илүү чадтална гэж гүрийдэг. Дүнгийн одоо 3 настай дүнгийн уншиж сурцах үедээ цэцэрлэг дээр нь багш нь ингээд өнгөүдийн нэрийг уншуулсан чинь цагаан гэдэг white гэдэг үгийг уншиж чадахгүй болсноосоо болоод гэрте ирээд бүртээ шаарлахад тэрийг дахин дахин ингээд бодоод зүд ерөөс унтаж чадахгүй маргааш нь очиод 3 настай хөт би дахиж уншмаар байх гэж хэлээд тэгээд багш нь гайхаад тэг гаргасан чинь тэр өнгөүдийн бүгдийг нэрлээд тэгжээ санаа нь амарчсэн тийм одоо зүтгэлтэй тийм хөт байсан байгаа. Тэгээд баг сургуульд орсон. Баг сургуультаа болохоор ерөнхийдөө тэр амьдртаг өнгө тарсны хорлолоос холгүй байдаг тийм баг сургууль бас л дандаа тийм өнгө тарстай хүмүүсийн хүүхдүүд явдаг тийм сургуульд орсон. Тэгээ байсан чинь баг ангийн багш нь нэг тийм ойлгохтой багш байгаагүй мэл л да. Ийм хүүхдүүд юу сурав гэж гисэн байдалтай юу ч заадгүй те. Тэгээд манай Мишель Обам болохоор айгүй тийм мэрилттэй хүүхд сайн сурлахтай тий. Тэгээд юм сурмаар байдаг гэтэл юу ч заахгүйсэн тий. Тэрийг ээжтэй гомдлоод хэлсэн чи ээж нь бас тийм өөрийнхөө дуу хоолойг айгүй тийм зөрөгтэй илэрхийлдэг юм хтэй байсан. Тэрийг Мишель Обамад их одоо үлгэрч харуулдаг байсан. Тэгээд сургууль дээр нь очиод манай хүүхд ингэдэг байна гэдгийг ингээд сургуулийн захиргаатай нь яриад Семеркин одоо Мишель болон бусад найзуудыг нь сайн сурлахтай хүүхдүүдийг нь тэр ангиас гаргаад өөр сайн сурлахтай ингээд оруулсан байсан. Тэгээд Мишель бол хувьтай ээжтэй маш их баярлсан. Ягаад тэгэхээр энэ бол миний амьдралыг өөрчилсөн алхам байсан тий. Хэрэв би тэр муу ингэдэг байсан бол өдөрт би ямар хүн байх байсныг ерөөс би таашгүй гэж тэгэж хожим дурдсан байдаг. За тэгээд аавынхын хувьд гэх юм бол аав нь Мишелийг баг байхад хүлэн мотцдаг. Аа тэгээд уг нь бол өмнө нь цэргийн алчаасан нэгэн тийм спортлог хүн байсан боловч хөлн өвдөд тэгээд олигтой ч алхаж чадхаа байж хэлдэг. Гэтэе гэр бүлтэй одоо эрүүл мэндийнх нь одоо эрүүл мэндийн зардалтай, эмчлэхийн зардлыг нь одоо зардлаар нь гэж төв утахгүй тул хөлөө ер нь олигтой эмчлүүлээгөө тэгэл явдаг байсан. Тэгсэн мөртлөө ажиллаа ерөөсөө ганц ч өдөр амьдралдаа тасалж үзээгөө маш хөдөлмөрч тийм хариуцлагатай юм байсан ба бас тэр ажлынхаа хажуугаар арчлан номын тийм нийгмийн хариуцлагын хүрээнд орнотын нэми ажилтаа хийдэг байсан. Тэгээд хөршүүдээр ороод ойр хавийнхаа орнотын хайл өрхүүдээр хэцүү амьдралтай айл өрхүүдээр ороод зовлонгийн сонсдог тийм байсан. Тэгээд тэр үедээ Мишелийг их цугт агуулж авдаг. А за тэгээд цугт агуулж авах үед нь одоо хүмүүс ингээд зовлонго хараад асуудлаар юм Мишель тэрнээс одоо бусад хүмүүсийн амьдрал өөртөөс нь ямар илүүд ороогаг мэдэрдэг. Ирээдүйд энэ одоо өнгө тартны нийгэмдээ ямар нэгэн сайн зүйл хийх юмсан гэж тэр тухайн үед багаас одоо бодож эхэлсэн. За тэгээд ахлах сургуульд ордог. Ахлах сургуульд орох үедээ Чикагогийн хамгийн мундаг усны сургуульд орч чадсан. Тэгээд орсон чинь яг нөгөө баг дунд сургуультай болохоор нөгөө өөрийнхөө гэрээ хажууд байсан тэр жижиг сургуульд болохоор гэл хамгийн сайн сурагч нь болол яваад байсан. Яг тэгсэн чинь ахлах сургуульд орсон чинь ингээд хамгийн сайн сургуулиудын хүүхдүүдийн шигшигдээ түрээ төрсэн газар очиод би энэ хүүхдүүчийг сайн биш байх гэсэн өөртөө итгэлгүй тийм байдал гарч ирсэн. Гэтэ яг хуу тэр багын мэрэмтгий чанараараа би эдрээс илүү тэг хүчин чармайлт гаргах юм бол заавал эдэр шиг сайн болж чадна гэд. Тэгээд мэрэснийхаа хүчинд төгсөх ангид орох үедээ дүнгээрээ одоо ангийнхаа топ 10% нэгт орсон байсан. Тэгээд сургуулаа сонгох гээд ямар коллежид ямар их сургуульд орох вэ гэд бодоо явчихсан. Тэгээд тухайн үед болохоор 2 насаар ах нь болохоор Princeton гээд Америкийн Ivy League топ 8 сургуулиудын нэг мундаг сургуульд орсон. Тэгээд ахыгаа тэй сургуульд орсон байсан нь очиж уулзаад бас Princetonд маш их татагдаад тий. Тэгээд би ч гэсэн манай ах чадж байгаа юм би яаж чадахгүй гэж бодоод өргөдлөө өгөхөөр шийдсэн тий. Тэгээд сургуулийнхаа
коллежийн тэр асуудлаар зөвлөгөө өгдөг тийм ажилтан дээр очиод энэ талаар ярьсан гэсэн чинь нөгөө хүн би чамаг орж чадна гэж нэг л итгэхгүй байна. Чи чадахгүй хаа гэдгсэн. Тэгээ тэрийг сонсчод болохоор маш гайхсан тий. Аав ээж нь бол үрдэн дандаа л чи чадна чамаас битэр юм хүлээж байгаа гэж хэлдэг байсан. Анх удаа ингээд өөрийг нь яцаасан тийм зүйл сонсоод гайхсан. Тэгээд энэ зүйл тасаагүй байсан болохоор тэр хүнийг сонсохгүй байхаар шийдээд. Тэгээд Принстонд өргөдлөө гэсэн. Тэгсэн чи эцээнд үн тэмцсэн. Тэгээд Принстонд ороод тухайн үед чинь 80-аад оны үе тий. Орсон чинь ер нь ихэнх оюутан цагаан арстан, тэгээд ихэнх оюутан эрэгтэй, 3-ны 2 нь эрэгтэй, 90% нь цагаан арстан тийм. Тийм нөхцөл байдалд цэн тэгээд тухайн үед нийгмийн ухааны чиглэлээр мэрэгчээсэн. Сайн дуу аваад хичээлээс аваад тий. Тэний хажуугаар бас партид яваалт залуучуудтай болцдог байсан гэсэн. Хамгийн гол анхаардаг байсан зүйл нь хичээлнээс нь дүннээс нь тий. Тэгээд урдаа нэг зорилго тавьсан тэндээ хүрнэ гэд сайн орлоготой, сайн нийгэмд одоо байр суурь сайтай тийм ажил хийнэ гэд тэндээ бүр шийдсэн байсан. Тэгээд их сургуулаа төгсчөөд магистртаа болохоор Харвардын хуулийн их сургуульд тэнцэж ордог. Тэгээд хуулийн мэрэгчлэр 3 жил сураад төгсөөд тэгээд Чикагод буцаж ирээд нэлээд том хуулийн пост 25 настай даа тий. Сэлиос. Тий, асошиэтор ордог. Тэгээд 25хан настай байж ч одоо эцэг эхийнхээ хизээч амьдралдаа авч байгаагүй орлогоор цалинжиж ихэлсэн. Өөртөө нарийн бичгтэй болсон. Тэгтээ яг уу нөгөө талаараа маш их ажиллаж байсан тий. Хуульчид ямар их ажилладаг лээ. Өдөр шөнө ажиллаж байсан. Дескэн дээр өдрийнхөө цагаараа хоолыг идэх нь бол хэвээ зөвдлээсэн. За тэгээд ажилдаа ингээд хамаг анхаарлаа төвлөрүүлээд юун тэр залуучууд төвийн амьдрал их маягтай тийм байгаад байжсэн чинь нэг удаа дарга нь одоо манад нэг зуны дадлагын үед ирэх гэж наа Харвардын чиний төгсөн Харвардын хуулийн сургуулиас чинь нэгдүгээр курсын оюутан ирэх гэж байгаа. Тэгээд энэ оюутан болохоор маш сайн оюутан. Зарим одоо хуулийнхан багш нь бол амьдралтаа харчаасаа хамгийн авиаста хуулийн оюутан гэж хүртэл хэлжсэн. Тэгээд энэ үеэр чи ментори нэг хэрэгтэй гэдэг. Тэгээд тухай болохоро тэр хуулийн бүсэнд 400-аад ажилтнаа хүртэл 5хан өнгөт арстантай. Тэний нэг нь Мишель Обама. Тэгэхээр одоо нөгөө ментор нь болох нь бол зайлшгүй тий. Мэдээж энэ зүйлээсэн тий. Итгэхийн одоо өнгөт арстан ажилтан байсан. Тэгээд тэр ирэх гэж байгаа дадлагын оюутан байна. Өнгөт арстан эрэгтэй. Тийм оюутан. Тэгээд ирсэн чинь тэр нь бол Барак Обамаач таа. Тэгээд сонсонгууд яг хөө Мишель Обама Барак Обамаагаас их чимжиг сонсч магадгүй. Гэтэ үнэндээ болохоор Барак Обама 3 насаар ах байсан. А ягаад гэхээр Барак Обама болохоор Колумбиа их сургуулийг одоо бакалавр хийчихэд тэгээд тэрний дараа нэг хэсэг нийгмийн ажилтнаар ажиллаж байгаа. Тэгээд дараа нь хуулиас тий. Тэр ажиллаж байх үедээ болохоор юу гэсэн мэх хэдөө нэг нийгмийн ажилт өнгөт арстнуудын тий зовлон зарглал их сонсдог байсан. Тэгээд түүнээсээ бол балаад ер нь ингээд нийгмийн ажилтыг хийгээд авах юм бол миний одоо тий авчирч чадах энэ хүмүүсийн амьдрал хийж чадах нөлөө бол хязгаарлагдвал юм аа. Би бол бодлого тодорхойлох хүрээнд ч юм уу эсвэл хууль батлах хүрээнд ажиллавал энэ хүмүүсийн амьдрал илүү их зүйл хийж чадах юм байна гэж шийдсэн болохоор одоо хуулийн мэрэгчлэл сонгоод хуулиас сурчсан байгаа. Тэгээд эренгүүтэл дуулан шугаан тарьж хэлсэн. Дүнгийндээ хуулийн сургуулийн оюутанд төсөөчгүй мөртлөө хамгийн одоо хуулийн пост бол хамгийн дээд түвшний партнерууд гэж ярьдаг. Тэдний хурал дээр суухаар хэрэгцсэн тий. Тэтэр Барак Обамаагаас чи юу гэж бодож байна энэ асуудлаар гих байдлаар тэгэж өөрийнх нь саналыг сонсдог болж хэлсэн. А тэгээ бит битсэн дээр тэмдэглэлүүд нь пүстэж гисэн бас тэмдүүлэн шугаан тарьж хэлсэн. Тэгээд ерөөхдөө одоо Барак Обама бол маш тийм онцгой гоц тийм хуульч юм а гэдэг нь бол тухайн үед нэлээ олон хүн мэддэж хэлсэн байл та. Тэгээд ерөөхдөө Мишель Барак хоёр маш сайн найзууд болсон. Хэдэн сарын турш найзууд байж байгаа. Тэгээд Барак нэг өдөр хойлоо болцъя гэдгсэн. Тэгээд Мишель болохоор үгүй би ерөөсөө завгүй. Ажилтаа хамаг юм байна. Тэгээд ч би чиний ментор энэ гэдгсэн. Зүгээр чи миний босс биш зүгээр ментор юм байж ч гэд. Тэгээд бас хэдэн л хоног тийм байдалтай явж байгаа. Тэгээд одоо Барак Обама сургууль руу буцах болсон. Дадлагын хугацаанд дуусаад тэгээд буцаас нь өмнө мишэлд гэсэн. Тэгээд за яах вэ? Оролдоод үзье те. Тэгээд хоорондоо ирэхийч хэлсэн. Тэгээд явахын өмнө ирэхийч хэлсэн болохоор энэ бол одоо тэгээд толлын зайны ирэхэл болчихсон та. За тэгвэл одоо ингээд 9 дугаар бүлэг гэж одоо 2 дугаар номынхаа хэсэг рүү орё те. Becoming Us. За тэгэхээр Барак Обама мишэл хоёр ингээд
хувьхныгаа хувьд шал хоёр өөр хүн байсан байгаа юм л да. Тэр хоёр хүний амбиц бодож байгаа сэтгэж байгаа харж байгаа үнцэг те. Шал өөр. А тэргийч Мишель Обамын номон дээрэд нэлээд дэлгэрэнгүй бичсэн. Магадгүй тийм учраас бид хоёр айгүй хоорондоо таардаг байсан байх гэж хэлж байгаа. Тэгэхээр жишээлбэл ингээд нэг тийм одоо инээдтэй юм шиг санин жишээ юм л да. Нэг удаа ингээд халуун зон гэдэг тэрээр цонхон голгоцсон унтчихсэн чинь Мишель унтж байгаа л ингээд нэг сэрийн арсан чинь нэг брак нүтэн нээлттэй ингээд тааз ширтцэн ингээд хөвдчихэн нээлттэй юм бодцсон. Тэгэхээр брак чи юу бодож байгаа юм те? Хоёлынгийнхаа хайр сэтгэлийн талаар бодож байгаа юм уу? Харилцааны талаар бодож байгаа юм уу? Эсвэл ажлынхаа талаар бодож байна уу гэдгийгсэн чинь. Үгүй би орлогын тгшүүс байдлын талаар бодож байна гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр хүн гэж зүгээр шүн ингээд унтгаа хэвчих байхдаа шал тийм бодцсон тийм. Тэгэхээр тэр зүгэн нэг жижигхэн жишээ одоо Барак Обамагийн бас ямар ондоо характер байсныг нь бас айгүй сонирхолтой харуулсан юм шиг санагдчихэв. За тэгээд Обамагийн гэр бүлийн талаар Мишель жоохон энэ дэр нийлэн бас дуртаж өгсөн байгаа. Тэгэхээр Обамагийн аав ээж нь Хавайд танилцсан байдаг. Хавайд оюутан байхдаа танилцсан тийм. Ээж нь цагаан эрстэй Айн Дунхам тийм 17 настай Хавайд оюутан байсан 1960 онд. А тэр үед аав нь болохоор Барак Обама бас адилхан нэртэй. Кенигаас олон улсын оюутан болоод Хавайд сурж ирсэн оюутан. Тэр хоёр танилцаад тэгээд хүүхдтэй болоо тэгээд бас гэр бүл болсон байгаа юм л да. А тэгсэн гэтээ энэ гэр бүл нь оо утаагүй те. Яг тэгэхээр аав нэг айн ээж нь аав нь одоо Америкт ирэхээс өмнө Найробид ихнэр хүүхдтэй байсныг нь мэдээгүй байсан юм байна. Тэрийг нь сүйд нь олж мэдсэн. А тэгээд энэ гэр бүл мэдээж салсан. А тэрнээс хойшо яг ээж нь ондоо хүнтэй гэрлээд Индонезийн Жакартад очиж суурчсан байгаа. Тэгэхээр Обама ч гэсэн бас баар насаага насаа бол Индонезид ингэж бас өнгөрөөсөн байдаг те. А гэтээ сүүлдээ явж явж нэг сургуулиасаа шалтгаалаад ээж нь буцаад сайн сургуульд оруулахын тулд Обамаг өвөө эмээрүүн Хавай руу явуулсан байдаг. Тэгэхээр Обама баг насаа Жакартад өнгөрөөсөн ч гэсэн ерөнхийдөө бол нөгөө дараа нь хүүхэд насаа те. А сургуулиа төгсдлээ бол эмээ өвөө дээрээ Хавайд байсан байсан. За а тэгээд бас нэг хэлчих хэрэгтэй болоод Обама хоёр ихчтэй мэдээж хоёр нэг нь болохоор ээж нь ондоо хүнтэй гэрлээд тэрнээс гарсан оо хагас ихчих юм уу а нөгөөх нь болохоор аав нь Кеннед жоохтой урддаг хүмүүсээс охинтой байсан тий Тэгэхээр тэр хагас хоёр ихчтэй тэр их хоёр ихчтэйгээ бас ингээд хоорондоо харилцаатай Кеннед очиж нэг гэр бүл дээр очих болгондоо тэр ихчтэйгээс уулздаг байсан байгаа тий Гэтэ тэр ихч нь бас л толготой хүн байсан юм л да. Германд доктрин зэрэг хамгаалсан юм Германд амьдэрдэг. За тэгээд Мишелийн хувьд энэ бүлэг дээр бас Сюзан гэдэг хамгийн дотны найзыгаа талар бас нэлен дэлгэрэнгүй бичсэн байдаг. Магадгүй Мишелийн амьдралтантэй бас амьдралтаа хийсэн сонголтонд нь нөлөөсөн хүмүүсийнхэн нэг бол яа харахгүй Сюзан байсан гэж бас ойлгосон. Сюзан болохоор Принстоныг сургуульд сурч байсан хамтдаа сурч байсан нэг өрөөнийхөн тий охин байсан. Сюзан Мишелийг бодох юм бол ингээд бас шал өөр тий ерөөс нь нөгөө өөрөө ингээд аз жаргалтай инээ танайтай амьдрахыг л хүссэн нэг тийм амир аз жаргалтай охин байсан байгаа юм л да. Гэтэл Мишел болохоор сургуульдаа хичээлдээ амир агарсан тий онц дүн аваад тэгээ сайн сургуульд дахиад ороод дахиад сайн ажилд орно гэсэн тийм зорилготой. Гэтэл Сүсэн болохоор яг эсэргээрээ. А тэгсэн мөртлөө энэ хоёр нэг нэгэнтэй ингээд айгүй дотн тэгээд бүх юм аа нуулгүй хаалтгүй те нэг нэгдгээ ярддаг. А тэгээд тэр дотн холбоогоо бол ингээд цаашаа авч явж чадсан хоёр үед байсан байна л да. А тэгээд харамсалтай нь Сүсэн 26-ахан наснда хортовдраас болоод хороо салсан байдаг те. Ээж Сюзан ээж болохоор бас нэг Сюзан шиг те тэр хоёр нийлж явал ингээд дэлхийд аяар ингээд аялдаг байсан байл та. Тэгж жаад харамсалтай нь ээж нь бас бүнд өвчин тусаад нас урсныхан параг хэдхэн өдрийн дараа Сюзан бас өөрөө хавдартай байж байгаа тэр хавдраараа өнгөрсөн байдаг. Тэгэхээр энэ маань Мишелийн хувьд нилэн бас төм хүнд цохилт болж те 26-ахын насндаа хамгийн сайн найз нь ингээд хавдраас болоод гинт амьдрал нь өөрчлөгдөж ингээд өнгөрчдөг те.
Тэгэхээр ингээд амьдрал гэдэг чинь амар богинох юм байдаг юм байна. Бас шодрог ус байдаг юм байна. Тэгэхээр зөв сонголтыг хийх хэрэгтэй юм байна гэдгийг бас тэндээс одоо ойлгох юм шиг байна л та. А тэгээд бас дээрэс нь аав нь байна. Аав нь бас түрүүн нэг үеийн хэлжсэн өвчтэй байсан тийм. Гэхдээ тэр гэр бүлийн хүмүүжлэн байл та. Аав нь гэжний өвчтэй байсан ч гэсэн ерөөсөө эмнэлэгт очих дургуд зөвхөн өөрөө аргалаад өөрөө очихыг олно гэдэг тийм хатуу шийдвэр гаргацсан байсан гэх юм уу. Тэрөөсөө эмнэлэг рүү явахгүй тийм ээжд нэр баг ингээд хүчинтжээж дараа нь ингээд бүөр ингээд явж чадах болох тэр үед нь ингээд эмнэлэг рүү аач үзүүлсэн чинь харамсалтай тэр хүнд бүр хоёр төрлийн том хүчинтэйсэн байна. Нэг нь multiple sclerosis тэрийг бол мэддэг байсан. А тэгээд дээрэс нь Cushing syndrome гэдэг тэг удалгүй тэгээд тэр хүчнэн нь бол аавыг нь хорвоогоос аваад явсан байдаг тийм. Тэгэхээр энэ аавынхан үхэлтгээс Сусаны бас ингээд дэндүү эрт ингээд хорвоо гэрсэн байдал дээр нүүрт нь бол маш хүн дээр тусаж а тэгээд бас амьдралдаа гэхдээ бас ингээд карьерийнхаа хувьд тийм бас томоохон алхмуудыг гаргах гэдэг айгу том түлхэц олж исэн байгаа тийм. Тэгэхээр мань хүн мэдээж түрүүн ярьж дээг ярьсан тийм. Сидли Оуст ингээд Америкийн хамгийн том хуулийн компанид одоо аав ээжийн хамгийн Америкийн мундаг гэсэн болгон алдсаж ордог тэр том компанид тийм өөрийн нарийн бичгтэй тийм өндөр цалинтай ажилд байсан ч гэсэн аз жаргалтай байгаагүй. Яг тэгэл тэр ажлаас айгу кайф авч чаддгүй. Тэр одоо ажиллаж байгаа хилцлүүд дээр мань хүн бол ерөөс зүгээр л нэг талаа дотор байгаа нэг тусал шүү дээ тийм. Тэгэхээр тэрнээсээ ингээд кайф авчдахгүй энэ яг амьдралд бас утга учиргүй санагдаад тэр дээр өөрчлөлт гаргахыг хүссэн боловч бас ээж нь жишээлбэл тэ мөнгө хамгийн чухлаа мөнгө олчоод тэгээд аз жаргалынхаа ардаас яваа гэж хэлдэг байсан боловч тэгээд нөгөө амьдралтанд тохиолдсон энэ хоёр хүл мань хүнийг томоохон шийдвэрүүдийг гаргахт нь одоо ажлаа солиход нь тэ бас одоо гол үүргийг гүйцэтгсэн байгаа. Тэгээд за ямар ч гэсэн тэгээд мань хүн Сидли Остонгоос гараад тэгээд ерөөсөө өөрийнхөө мэдих те явуулж болох бүх газар руу резюмегээ явуулж байгаа тэндээсээ явж явж нэг Valerie Jarrett гэд хүнтэй танилцсан байгаа. Valerie Jarrett нь болохоор бас African American өнгөд арьстай өөрөөс нь 10-ад игч тухайн үедээ Chicago-тын дарга те Harold Washington-ы ажлынхаа албыг нь хариуцчихсан үнтэй танилцсан байна. Тэгэхээр Valerie Jarrett явж явж энэ Michelle Obama одоо Barack хоёрт хамгийн гэр бүлийн хамгийн нөлөө бүхий найзуудынх нь нэг те бас хамгийн том одоо улс төрийн зөвлөхүүдийнх нь нэг болж сүлд гарч ирдэг байгаа. Тэгэхээр энэ хүн бүр тэр Michelle Obama гэдэг тэр баг бахтна гэж дүнгийн карьер эхэлж байгаа тэр үед нэг танилцсан тэрнээс нь хойш айгүй том ментор нь болж явсан байдаг байгаа. Оба Мишель маань тэгээ буцаад тийм Valerie-тэй ажиллажгаад тэргээ тэрний ха дараагаар бас хэдэн жилийн дараа бас ажиллаа бас салсан байдаг. Тэр нь болохоор Public Allied гэдэг төрийн бас байгууллагат тийм ажиллах тийм боломж олгохт нь тийшээ өсөж орсон байдаг. Тэгээ тэр нь болохоор дөнгөж шинэ хэлжсэн төрийн бас байгууллага. Тэгээ хамгийн гол нь хүмүүст мань хүний ерөөсөө тэр ажиллаас хайгаад байгаа зүйл нь хүний бусад хүмүүсийн амьдралтай ингээд бусад ингээд босч ирэх гэдээ ядж байгаа хүмүүсийн амьдралд ингээд тос олох тий. А тэднэрт нь ингээд одоо тайг нь болох тийм зүйлийг одоо тийм ажлыг хийж чадах юм бол яг тэндээс хамгийн гол нь яг кайф авч тэнд яг утга учиртай болж харагдаад байна л та. Тэгэхээр яг тийм ажил дээр бол ингээд яг өсөрч ороод тэнд бол бас 3 жил тий executive director буюу тэнийхээ Chicago хотынхан салбарынхан даргаыг бүр акнас шиг байгуулж ингэж явсан байдаг тий. За тэгээ тэр үед чинь нөгөө Баркман юу болчихоо тий. Баркман буцаад нөгөө дадлаган дуусаад харууд их сургуультай хуулийн сургуультай буцаж очиад тий. Тэгээд нэлээд амжилттай сурч ирсэн байгаа. Тэр үедээ Harvard Law Review гэдэг хамгийн одоо Америкт одоо хамгийн нэр хүндтэй хуулийн сэтгүүл үүдэг тий. Мэргэжлийн сэтгүүл тэр сэтгүүлийнхэн эдитерээр нь сонгогдож байсан. Тэгэхээр тэр үед чинь хамгийн анхны тэр сэтгүүлийн түүхэнд хамгийн анхны өнгөт эрсдэн тэр одоо эрхлэгчтэй, сонь эрхлэгчээ сонгогдож ирснээр бол түүхэн том амжилт байсан. Тийм ч учраас магадгүй New York Times Barack Obama-г сонгогдлоо гэж article бас бүртэл биччихсэн байдаг тийм. За тэгээд Barack Obama-н тэгээд тэр сургуультай сурж байгаа хоёр доо тэр хоёр дандаа нөгөө long distance сургууль нөгөө урт хугацааны тийм тэр хайр дурлалаа тий бас
авч явжсэн байна. Тэгэхээр тэр тухайн үед чинь ямар бид нар шиг ингээд WhatsApp ч юм уу эсвэл Facebook гэж байсан биз тээ. Ерөөсөл тэр хоёрын хоорондоо холбогдгоо зүйл нь болоор утас байсан байгаа тий. Гар утасч гэж байгаагүй шүү дээ тий. Тэгэхээр тэгэл тэр хоёр бишэл болохоор заавал бид тээр утастай шүү дээ. Энэ хоорондоо энэ харилцаагаа сайн авч явах хэрэгтэй гэл тэгэл. Тэгээд явж явж тэгээд хаар удаа сурж байгаа хоорондоо Шикаго хаар удаа хоёрын хооронд өтөр болгон утасаар ярьж тий. Нэг нэгэндээ болсон амьдралаа бас ингэж ярьж тэр хоорондоо үүсгэсэн тэр одоо relationship харилцаагаа алдахгүй тэгж хадгалж явсан. Тэгээд Барак Обама маань сургуулаа төгсөөд буцаад Шикаго руу нүүж ирсэн тий. Тэгээд нүүж ирээд сургуулаа төгсчээд бас нэг авсан сонирхолтой нэг юм болохоор юу ном хэвлэх санал авсан байна. Тэгэхэр чин дүнгийн сургуулаа төгссөн оёт одоо баг оёотын шахуу залууд тий ингээд ном хэвлэх санал өгч гэсэн гэх тэгэхээр Брак маань бас бусдуулаас яг үндэг лгээд айгүй онцгой нэндээс ойлгомжтой харагдчихлаа юм л та тий. А тэгээд тэр байтгаа нөгөө ном бичлэх хэвлэх газарнд тэр урдчлагыг $40,000 гэрээ хийжсэн. Өгт гэрээ хийжсэн байна тий. А тэгээд Брак маань буцаж ирэн гутаа айгүй олон сонголттой байсан тий. Бракиг бол бүгд дээрэл авах сонголттой. Нөгөө Сидли Хостон гэдэг хуулийн компани авмаар байна тий. А тэгээд Шикагогийн сургууль бас хуулийнхаа факультетэд оо профессор авъя гэсэн байгаа юм. А гэтэл мань хүн болохоор өөрөө хүний эрхийн жижигхэн хуулийн компанид хуулийн фирм пүүсэнд те өөрөө оо сонлынхаа дагуу ажилд орсон байгаа. А тэгээд бас удалгүй хөтлөхтэй мань хүн тийм project vote гэд те тийм ялангуяа өнгөт эрсдлүүд Шикаго хотын өнгөт эрсдлүүдийг сонгуульд оролцуулах идэвхтэйг нь оо сайжруулах тийм компанид ажилт өөрийн сайн дураараа гэж оролцож явсан байдаг юм аа. За тэгээд 1996 онд тий Барак маань Америкийн нөгөө дээд мужийн сенат. Тэр яг тухайн үед чинь нөгөө 2 дугаар дисчэгт тий 2 дугаар дисчэгтэр нь тийм демократ буюу ардчилсан нам талаас нь тийм одоо өрсөлдөх тийм боломж гараад ирсэн. Тэгээд тэр боломжийг нь бол аваад оба тэр үед Мишель бас нэлээд бодож за Барак чи улс төрлөө орж байгаа чинь тий би бас ингэ зөвшөөрөй гэж чамаг дэмжиг нэлээд бодсны эцэст бас хэлсэн байгаа тий. За тэгээд энэ хоёрын харилцаа маань ингээд мэтэж хайртуулал болж яваад тий мундаг явжсэн. Гэхдээ энэ хоёрт бас тохиолдсон бэрхшээлтийн нэг нь бол яалтчих нөгөө одоо жирэмслэлт өөр хөөхтэй болох хөөхтэй болмаар үүдэг. Гэтэл бас хөөхтэй болж өгөхгүй тэгээд эмчэд хандснараа бас инжилээ хэлж жагаад тэгэд хүүхдтэй болсон боловч эхлээд нэг юу мис карриж буюу тэ золбчихсэн гэдэг тэ бас тэр нь бас олон эмэгтэйчүүд тохиолдог гэсэн ингээд ярьдггүй ингээд сэтгүүдийн нэг юм байл та тэ. За тэгсэ гэхдээ тэгсээр байгаад ямар ч хэлсэн хамгийн анхны охин нь Малия Айн Обама Шикагод мэндэлсэн байдаг юм аа. Мэдээлэл угаасаа би одоо ээчгээ тийм үр хүүхдийнхаа төлөө бүтэхийг зориулдаг тийм их хүн болмоор байна. Дандаа боддог байсан тий. Тэрнийхээ хажуугаар бас өөрийнхөө дуртай ажлыг бас үргэлжлүүлмээр байна гэдгээ бас дандаа боддог байсан. Тэгээд Малияг төрсний дараа бол хэдэн сарын дараа мэдээлэл ажиллаа босож ордог. Тухайн үед болохоор Чикаго их сургуульд олон нийтийн ажилнаар ажиллаж байсан. Тэгээд ажиллаа босож орохдоо би одоо жоох хүүхдтэй болохоор тий хагас цагаар ажиллая гэдэг. Тэгээд орсон чинь яг үнийн хэрэгтэй болохоор тэр нь хагас цагийн ажил биш. Өмнө хийжсэн бүтэн цагийн ажлыг ингээд богино хугацаанд болгоцсон тийм ажил байсан. Тэгээд ажиллаач ингээд богино хугацаанд маш их зүйл амжуулах гол болохгүй. Тэгээд нялх хөвгттэй бүх зүйлээ нэг тийм дутуу хийгээд байгаа юм шиг өөрт нь тийм доос сэтгэл төрчихсэн. Харин Баракийн хувьд болохоор тухайн үед нөгөө Иллинойс мужийн сенатаа сонгогдсон. Хоёр дахь удаагаас сонгогдсон тий. Тэгээд дараагийн ээлжинд Америкийн конгрессийн гишүүн болох гээд бэлтжсэн. Тэгэд бэлтжих зах хугацаанд 6-аас 7 сар ингээд кампайн ажил өрнүүлжсэн. Тэгэд өрнүүлж зах хугацаанд эртээ Мишельтэй хүүхдтэйгээ байсан. Өдөр нь болохоор дөнгөж 4 өдөр байсан байгаа. Ерөнхийдөө Мишель бол ганц бие чигэл одоо цэцгэж байсан байхна. Тухайд 1999 оны сүүлээр Барак Мишель 2 Баракийн одоо Хавайдах гэрлүүгээ очие. Эмээтэй хүүхдтэй харуулъя гээд тэр хоёр явдаг байгаа. Тэгээд яг нөгөө конгрессийн гишүүнд өрсөлдөх гээд ингээд кампайн ажил явуулж байгаа үеийн дээрэс нь одоо мужийн санаатад байсан. Тэгээд маш чухал одоо гэмт хэргийн хууль батлах гэдэг 100 сарын баяр болгочихсон гэсэн ингээд санаатууд маш их ажилтай.
Тэгээ бараг баракийг Хавай руу явах гэж байгаад нь зарим хүмүүс уурсан байдалтай тийм байсан. Тэгээд бараг ямар ч байсан 23-нд 100 сарын өдөр болохоос хэдхэн хоногийн өмнө бол ингээд Хавай руу ихнэр өгтдөг яваад байжсэн. Тэгээд 100 сард өнгөж өнгөрчөөд байжс чинь гим тэргийн хуулийг батлагдах гэдэг нь чи ерж саналаа хэрэгтэй байнгээд. Тэгэхээр заа заа одоо дүрс хэрэггээд он гартл уг нь Хавайд байна гэсэн төлөвлөгөөтэй байсан боловч тэргээ байлаад ингээд Мишель бараг таа хүүхдэд давлаа явах гэжсэн. Тэгсэн чинь Малия гинтгүү өвчлөөд маш өндөрөөр халуураад тэгээд та сандарч эхэлсэн. Ямар ч гэсэн онгоцон суухад бол маш эрсдэлтэй байсан. Онгоцон ч юмж байхгүй тий. Ямар нэг юм болвол тусламж авах боломжгүй болохоор тэгээд Барак бол тухайн үед гэр бүлээ нэн тэргүүн тавиад санал өгөх газар руу явахаас татгалцсан. Хавайд үлдгээр шийдсэн. Үүнээсээ болоод Арслан намынхаа гишүүдээс маш их шүүмж хүрсэн. Хэвлэл мэдээллийнхнаас бас шүүмж хүрсэн. Гэр бүлэрээ шалтак тоочиж маш тийм чухал үйлдэл саналаа өгөхөөс татгалцсан хүн гэж маш муугаар хэлүүлсэн. Тэгээд үүнээсээ ч болоод Натад сонгогдож чадаагүй байгаа. Тгээ байжсэн чинь 2001 онд Мишель Барак хоёр дахь хүүхдээ үлгэдэж авдаг байгаа. Хоёр дахь хүүхдийнх нь нэр нь Саша гэдээ бас охин төрсэн. Тэгээд Мишель бол одоо хоёр хүүхэдтэй болсон тий. Тэгээд нөхөр нь бас өөр хотод ажиллаж байгаа ийм байдалтай. Дээрээс нь хоёр хүүхдийнхээ хажуугаар ажиллаа хийгээд ажлын өндөр ачаалтаа энэ бүхнийг давж гарна гэдэгтээ өөртөө итгэлгүй. Ажлаа буцаж очихгүй болоод гэртээ хүүхдээ хараад суугаад сууд юм л үг гэж нэг хэсэг бодож үтсэн. Тэгээ байжсэн чинь Чикагогийн их сургуулийн лабораторийн төвөөс олон нийтийн ажилт нь болооч гэсэн тийм санал авсан. Тэгээд энэ бол маш сонирхолтой санагдсан. Ягаад гэхээр өмнө нь нөгөө нэг аавыгаа хангалттай эмчилгээ хийлэх чадаагүйгээсээ болоод алдсан болохоор олон хүнд энэ талаас сургалт явуулж кампанит ажил олон нийтийн ажил хийснээрээ хүмүүсийг цаг алдалгүй эмнэлгийн үйлчилгээнд хүргэж чадах юм шүү гэсэн тийм бодол үүртэн байсан болохоор энэ ажлыг бол маш хиймээр байсан. Тэгээд энэ ажилд орохоорсон. Тэгээ ороо байжсэн чинь үнэхээр тэгээ хоёр хүүхд харангай энэ ажлыг хийхдээ хэцүү байсан болохоор даргатайгаа одоо зөвлөлдсөн. Би бол ингээд ийм нөхцөл байдалтай хүн тийм болохоор аль болох цагийн хуваараа өөрөө зохицуулж болохоор миний албан тушаалыг тийм байдлаар тохируулж өгөөч гэд тэгээд эхэлсэн. Тэгсэн чинь дарга нь хүлээн зөвшөөрөөд тэгээд энэ ажлыг одоо хийж эхэлсэн баа. Тухайд болохоор яг ажил хүүхдээ амжуулах юм өглөө 5 цагаас босоод хүүхдүүдээ сэрхээс өмнө ажиллахаас өөр аргагүйсэн. Тэгээд байхдаа бас л нөгөө нэг бараг мужийн санаад байсан болохоор өөр 7 өдрийн 4 хоног гэртэ байдгүй. Тэгээд одоо ирсэн үедээ ч гэсэн гэр бүлийнхэндээ сайн уулздаггүй. Тийм маш завгүй байсан болохоор бишэл бол маш ядарч байсан. Нөхрийн тийм тусалцаа маш хэрэгтэй байсан. Тэгээд өөрийнхөө бухимлаа бол барагт хилдэг байсан боловч бараг бас ойлгож чадахгүй тий хүлээж авч чадахгүй. Үүнээсээ болоод тэр хоёр хосуудын сэтгэл зүйн зөвлөгөөнд зүгтээ авъя, зөвлөгөө авъя гэж шийдсэн. Тэгээд зөвлөгөө авч байгаа хавцтаа Мишель бол нэг том зүйлийг ойлгосон. Энэ нь болохоор би одоо ингээд аз жаргалтай болохын тулд нөхрөөсөө хамаагүй юм ингээд үсээд байгаа юм байна. Угаасаа буруу юм байна. Миний аз жаргалтай, миний гартал байгаа. Би өөрөө хийх уулдлахгүй. Нэгэнт л одоо би юм маш завгүй ус төрчин ихнэр болоод тэр ус төрчтэй харилцаж байгаа болохоор тэгээ эвлэрэд энэ нөхцөл байдлыг өөрөө яаж шийдэж болох талаас нь бодох хэрэгтэй байна гэж одоо ухаарсан байгаа. Тэгээд нэг том алхам хийсэн нь болохоор өглөө эрт босоод ажиллаа хийх оронд жимд явж эхэлсэн. Жимд явахын тулд ээжигээ тухайн удаас ажилтдаг байсан банкнд ажилтдаг байсан ээжигээ гоога 4 цагт гэртээ ирүүлээд хүүхдээ харуулж байгаа хоорондоо өглөө 5-аас 6:30-ийн хооронд жимд яваа дараа нь ажиллаа хийдэг цагийг барьж хэлсэн байгаа. Тэгснээрээ болохоор маш их сэтгэл санаанд тогтун болоод бас өөртөө ихтэй тэр байдал нь буцаж эргэж ирсэн гэж дурдсан байдаг. Тэгээд явж байсан чинь 2003 онд Барак Америкийн дээд танхимд сенатод өрсөлдмөр байна. Мужийн сенатод зөвхөн байгаад миний одоо хийж чадах зүйл маш хязгаарлагдмал байна гэдэг дээд танхимд өрсөлдөхөөр шийдсэн. Хэдийгээр Мишель бол Америкийн дээд танхимд өрсөлдөн гэдэг нь өдийг хүртэл одоо Иллинойс мужийн өөр хотод байсан нөхөр нь одоо бүр Вашингтон руу очиод бүр л одоо гэр бүлтэйгээ цуг байж чадахгүй болно гэсэн үг болохоор энийг нь бол эсэргүүцчихсэн. Техэндээ эсэргүүцчихсэн гэсэн за яг энэ бол чиний мөрөөдөл би чиний мөрөдлөгч чинь өөрийн хоёр хашгийн үднэс болж няцамааргүй байна. Чи хүсэн зүйлээ хийж болно. Гэтэе нэг болцолтой чи хэрвээ дэг тайханд өрсөлдөд ялагдах юм бол дахиад ус төрийн карьер хөөхө болно шүү. Өөр ямар нэгэн чиглэлээр ажиллаа. Энэ бол чиний сүүлийн шанс гэж сүүлийн боломж гэж хэлсэн. Тэгээд азар 2004 онд Барак Америкийн сенатод өрсөлдөд
ялдаг байгаа. Тэгээд энэ ялах гол шалтгаан бас нэг зүйл байгаа. Тэр нь болохоор 2004 оны ихэр Барак Обама ардсан номын томоохон конвенцэд очиж ихтгэл тавьсан байгаа. 15,000 хүмүүсийн өмнө телевизийн шууд нэвтрүүлгээр ороод ихтгэл тавьсан байгаа. 17 минутын ихтгэл. Энэ ихтгэлийн өмнө болохоор ерөөхдөө Барак бол хинч биш байсан. Нэг жижиг мужийн сенатын гишүүн байсан. Харин энэ ихтгэлдэр өөрийг анх удаа хинбэ гэдгийг, хаанаас ирсэн хинбэ гэдгийг танилцуулсан. А түүнээс гадна Кения автай, Хавайд өссөн хүмүүстэй хэдий ч гэсэн бас нэг Америкийн нэг иргэн юм аа. Ийм одоо олон янзын хүнийг шингээж чаддаг улс бол зөвхөн Америк юм аа. А тэгээд Америк бол өнгөт барсаараа тий цагаан хараараа ялгагдсан улс биш юм аа. Энэ бол нэгцэн улс юм аа гэж маш тийм одоо emotional сэтгэл хөдлөм ихтгэлийг бол тавьсан. Тэгээд энэ ихтгэлийн дараанаас эхлээд медиауд бол шуу гэж хэлсэн энэ хүн бол анхны өнгөт арьстай ерөнхийлөгч бол чадгаар хүн байна гэж хэлсэн. Одоо ус төрийн рокстар юм а гэж те. Од юм а гэж одоо шуу гэж хэлсэн. Баракийн утсан байн гото дуурдаг бас. Энэ том амжилтаасаа болоод одоо Америкийн дээд тахимын сенатод гишүүн болох 2004 оных нь тэр ялт нь бол тодорхой болсон. А тэгээ Иллинойс мужаас мужийн одоо иргэдээс 70% санал аваад ялсан байгаа. Энэ болохоор тухайн мужид түүхэнд байгаагүй том ялалт байсан байгаамаа. Гишүүн болчоод уудлаггүй хүмүүс дараагийн асуултыг асууж ихэлсэн. Тэр нь болохоор сонирхолтой нь та ерөнхийлөгчд өрсөлдөхгүй 2008 оны сонгуульд өрсөлдөхгүй гэдэг асуулт байсан. Тэгээ Обама болохоор тухайн үед энэ талаар огт бодоогүйсэн ч гэсэн бараг гудамжинд таарлцсан хүн болох асуудаг байсан. Бүр охиныхын зэрлийн хүүхдүүд хүртэл охиноос нь асан тий. Танай аав чинь ерөнхийлөгчөө сонгуульд өрсөлдөхгүй гэд. Тэгээ охин нь хүртэл аваас асууга та нэр өрсөлдөх юм уу гэд тэгдэг байсан маа. Тэгээ Мишелийн хувьд болохоор өөрөө тийм аливаа зүйлийг бага багаар ингэж алхам алхмаар хийдэг хүн болохоор гинтгэн сенат болчоод тий тэрний дараа ерөнхийлөгчөд өрсөлдөн гэдэг зүйлээр санаанд нь багтахгүй байсан. Чихлээд сенатороо дахиад нэг 4 жил ажилласан дээр юм шүү гэж хэлжсэн. Гэтэ одоо иргэн тойрныхын тэ найзууд гэр бүл хамаатан бүгд л Обамад чанс байна. Обамагийн ирээдүг бол маш гэрэлтэйгээр харж байгаа, маш их дэмжижсэн. Тэгэд үүнээс юу гэж харсан бэ гэхээр цаа би одоо зөвхөн өөрийнхөө ирэх ашгийг бодоо тэ надтай гэр бүлтэйгээ Чикагод хурдан ирж амьдраасаа гэж амжилтхан үзлээсээ болоод Америкийн арт түмэнд авчрах Баракийн хувь нэмрийг саадуулаад байгаа юм шүү гэж би бодож үзээ. Тэгээд чи хэрэг Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхөөр болох юм бол би кампанит ажилчин тасална гэж хэлсэн. Одоо Мишелийн зөвшөөрлийг л одоо Барак хүлээжсэн болохоор тэр зөвшөөрлийг аван гутаа кампанит ажиллаа хийж хэлсэн байгаа. Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажил бол бараг 2 жил үргэлжилдэг байгаа. Маш их ажил ордог. Бүх мужуудаар явна тий. Орондоо яарна гэж байнга хүмүүстэй уулзаж ихтгэл тавьж явдаг. Маш их давчин скежл, хуваартай тийм ажил байгаа. Тэгээ нэг хийхэд бол Мишелийн алтчгүй ажилласаа гарахаас өрөхгүй болсон. Эцний дуртай байсан ажилч гэсэн одоо ажилласаа гараад баракийг дагаад мужуудаар яваад ингээд ихтгэл тавиад. А тэгээд бусад тий өмнөх хэрэгөө хадтай нүд төрсөлдөж байгаа хүн шиг бараг тэгэж орондоо яар яваад ихтгэл тавьчихсан тийм хүн бараг байгаагүй. Мишель бол тэр талаар бол маш их барак тусалж исэн. Мишелийн хувь нэмэр бол өндөр байсан. Тэгээд 2008 онд Барак бол Америкийн 44-р ерөнхийлөгчөөр сонгогдсон байгаа. Энэ кампанит ажлыг хийж авах үедээ бол Мишель хани хэвлэлтэй телевизийн шүүмжлэлийг маш их хүртэжсэн. Ууртай, хар арстай эмэгтэй ч гэдэг юм уу. Эсвэл одоо Обамагийн ээж гэдэг ч юм уу. Обамад хамаг хийх юмгийн зааж өгдөг хүн ч гэдэг юм. Тийм байдлаар их шүүмжлүүлдэг байсан. Тэр болгоныг бол маш их хүнээр хүлээж авдаг байсан боловч одоо яаж спичээ илүү сайжруулах уу гэдэг талаас нь эхэндээ ингээд өөрөө зүтгэе яваад байдаг байсан. Сүүлдээ Баракийн ари алтны хүмүүсээс тусламж аваад даагаар өөрийгөө сайжруулад одоо бидний мэдэх мундаг ихтгэл тавьдаг Мишель Обама болж хувирсан байгаамаа. За тэгвэл ингээд бүгдээрээ дараагийнхаа бүлэг рүүгээ оръё. Becoming more. Тэгэхээр энэ бүлэг маань одоо Барак Обама нөхрөн ингээд ерөнхийлөгчээр сонгогдчихлоо. Тэгэхээр Мишель бол дараагийн тэргүүн хатагтаа. За тэгээд ямар ч хэлсэн цагаан ордонд лөө ингээд гэрүүл ингээ нүүхэр болчоод. Тэгэхээр тэргүүн хатагтаа гэж яг юу гэлдэх юм те. Яг тэргүүн хатагтаа гэж яг аль биесны ажил бол байдаггүй те. Тэгэхээр тэндэр энэ тэргүүн хатагтаа байхаар ийм бүрэг даалгавартаа, ийм цалинтай ч юм уу те, ийм юм хийх хэрэгтэй гэсэн нэг тийм бичигдсэн хууль ч юм уу бичигдсэн нэг ажил бол байдаггүй. Энэ нь бол зөвхөн Америкийн ерөнхийлөгчтэй нэг үу тийм одоо тухайн орны те онцлогийг тусгасан хэсгийнх нь нэг юм уу та те. Тэгэхээр энэ нь тухайн хүний өөрийнх нь тэр оо нэр хүндийг тэр оо хүч эрх мэдлийг ашиглаж юу оо нийгэмдээ юу хийж чадах уу те тэр бүхнээс нь
ерөөсөө тухайн хүнээсээ шууд хамаардаг гэсэн. Тэгэхээр Мишель Обамагийн хувьд бол тэргүүн хатагтай ажлыг бол нэлээд сериусны явж тэ. Энэ бол асар том боломж. Буцаад нийгэмдээ ингээд зөв ингээд өөрийнхөө утга учиртай гэсэн тэр зөвлөлт нэг их боломж гэж харснаар нэг номдас бол айгүй ойлгомжтой харагдчих юм л та. Тэгэхээр бас Мишель Обамагийн хувьд бас ингээд бусад тэргүүн хатагтай нартай ингээд харьцуулах юм бол тэ. Нөхрөөсөө дутахгүй боловсралтай мэрэгжилтэй туршлагатай тэгээ бас ингээд хүмүүсийн өмнө гараад хүмүүсийг ингээд оо сэтгэлийг нь хөдөлгөх хүртэл тэр ихтгэл тавьчих тийм чадвартай тийм хүн байсан байна тийм үү. Тэгэхээр тэрийгээ бас ингээд зөв ашиглаад бас бусад тэргүүн хатагтаа нараас ингээд алтаанаас нь бас ингээд суралцах гэж хүтсэн байгаа юм л да. Тэгэхээр энэ нь бас энэ хүн хичнээн сэрэсний явцтай айгүй олон талаас нь харснаар айгүй харагдаж байгаа юм. Тэгэхээр урд нь жишээлбэл Nancy Reagan үү те Reagan Ronald Reagan юу хэлэх их нэр те тэд тийм том дизайнерын палаж аваад тэрийг нь үнгүү аваад асуудалд орж исэн жишээ те те за та бүхний мэдээ Hillary Clinton үү те Bill Clinton-ы их нэр тэргүүн хатагтай байх үедээ нөхрийнхөө юу хэлэхчийн засаглалтай бас ингээд өөрийнхөө Пьерэ бас ингээ оролцоо юуснаар буцаад ингээ дүүрт нь тэр нь асуудал болж ирчихсэн жишээ тий. Тэгээд бас энийг анх удаага өнгөт эмхтэй тэргүүн хатагтай энэ улсын түүхэнд гарч ирсэн гэдэг утгаараа тий. Мишель Обама бол энийг тий хизээж амархан ажил гэж юусаа хараагүй. Энэ бол маш хэцүү. Бусад хүмүүс одоо жишээлбэл цагаан эмхтэйсэн бол шууд автоматар тий. Оо манай тэргүүн хатагтай гэж зөвшөөрөх бол Мишель Обамаг бол тийм шүүмжийн харцаар харж байна гэдэг тэр актер хүн анханасаа ойлгож байсан учраас би бусад тэргүүн хатагтай нараас ч юм уу хинээс ч илүү хоёр дахин илүү ажиллах хэвээр хоёр дахин илүү одоо ухаантай байх хэвээр тийм хоёр дахин илүү хүч чадалтай байх хэвээр тийм тэгжээж би хүмүүсийн итгэлийг өөр дээр хүлээж авнаа тийм гэж анханасаа тийм одоо хүлээлтийг өөртөө хүлээлтийг үүсгэж ажилч гэлсэн байгаа. Тийм ч учраас магадгүй мэн хүн бусдаас бусад тэргүүн хатагтаас илүү олон ажлыг бүтээжтэй ард түмний дунд магадгүй хамгийн шилдэг одоо Америкийн түүхэндтэй хамгийн шилдэг тэргүүн хатагтаа нарын тоонд зөвлсөр одоо ингэж оруулаа явдаг шүү дээ. Тэгэхээр тэр болтлоо явсан нь магадгүй энэ хүний тэр анханасаа тэгж өөртөө тийм хүлээлт тавьснасаа бас болсон болов те. За тэгээд цагаан ордондоо гэр бүлээр нүүж ирсэн байгаа. Тэгэхээр Мэнхний ээжийн хувьд хамгийн түрүүнд анхаарсан зүйл нь болохоор Малия Саши хоёрын сургуульд тий. Тэгэхээр Малия Саши хоёр одоо Питерийн энэ улс төрийн энэ ажлаас болоодтэй ингээл дахиад нүүгээл дахиад сургууль дахиад шинэ найзууд тий. Тэгэхээр энэ болгоныг нь аль болох өөрсдөд нь ингээд ямар нэгэн амархнаар тий хохирлгүйгээр тий. Тэр болгоныг нь ээжийн хувьд тэргүүн хатагтай хувьд тий хамгийн гол зорилгоо ихлээд болгсон байгаа юм тий. Тэр одоо ерөнхийлөгч охтод гэдэг чинь яг хөөхд сургуультай явахтаа хүртэл зүгээр ингээд нэг найздаа гараад мөхөлд завч идэхтэй хүртэл одоо secret service буюу одоо нөгөө төрийн хамгаалалтынд тий бүх юм одоо ахын доор иж урдчилж хэдэн цагийн өмнө мэддэг ёстой. Бид нэр нь одоо орж байгаа газар болгонд нь тий хичээлд ирнэ. Хичээлийн одоо спортын заалд нь явж яхад нь хүртэл ингээд гүйж яхад нь хүртэл ингээд ардаас нь дага гүйж яхад шээ тээ. Маш өндөр хамгаалтанд байсан одоо гэдэг маань нэг талаараа айгүй гоё юм шиг харагдаж байгаа лш нөгөө талаараа эн чинь өдөр тутмын амьдралд айгүй том дараас юм байна л та тий. Ялангуяа дөнгөж өсч төрсөн ч байгаа хоёр шилжиж байгаа насны хоёр охинд тий. Тэр нь бол нэлээд том дараас байна. Тэгэхээр тэр болгоныг нь ээжийн хувьд ингээд зохицуулаад а бас ингээд хичнээ урд нь ерөнхийлөгчийн октодын явдаг протокол байдаг гэсэн тэр болноос нь өөрөөсөө бас ингээд жоохон тэрийг нь ардчилсан болгож өөрчлөх тийм алхмуудыг Мишель бас хийсэн байгаа юм л да. За тэгээд Америкийн ерөнхийлөгчөд сонгогдсныхан дараа тангараг өрөх ёслол гэдэг хүн болгохны үздэг тийм телевизэр жиг нөгөө попкорн дээр бэлтэж байгаад үздэг нэг үйл ажиллагаа байдаг тийм үү. Тэгэхээр тэрэнд ч гэсэн энэ бол Америкийн түүхэнд Обамагийн ерөнхийлөгч болсон нь тийм Мишелийн тэргүүн хатагтай болсноор бол яалт ч олон талаараа түүхэн үйл явдал л да тийм. Анх удаага Америк өнгөт эрсдэн ерөнхийлөгчтэй өнгөт эрсдэн тэргүүн хатагтай болж байна. Тэгэхээр анх удаага хийж тэр хоёрын оролцож байгаа юм болон хийж байгаа зүйл болгоно. Тэр үтгийг хэл хүн болгоны хүлээж үздэг тэр гоё тансаг болдог тангараг өрөхөх ёслол болгоно. Ёслол хүртэл ингээд түүхэн
түүхэн тэмдэглэхээр ингээд үйл явдал болж байсан. Тэ? Тэгэхээр тэрүүн дээр ингээд өргөцсөн хүмүүсийн жишээлбэл ингээд Америкийн одоо шудраг ястай эрхчлөө тэгээд арьсангөр ялгарлан үзүүлэлтэй эсрэг тэмцэжсэн тэр бааtruуд тэр хүмүүсийн одоо нийгэмд хийсэн бүтээснийг энэ тэр болгоныг ингээд энэ түүхэн тангар хөрөх ясталт ингэж оруулах гэж үзэж байсан баг тий. Тэгээд дуучин хүртэл та бүхэн санаж байгаа хэрэг тэрийг та бүхэн мэдхгүй бол Google-д үзээрэй тий. Beyoncé Obama Michelle хоёрын одоо Barack Michelle хоёрын анхны ерөнхийлөгч тэрхүү хатагтаа бүжиг дээр ингээд At Last гэдэг нэг алтартаа дууг ам дээр ингээд дуулдаг тий. Тэр мөч маань хүртэл бас ингээд түүхэн мөч юм л та тий. За тэгээд Обама дөнгөж ингээ ерөнхийлөгч болчлоо. А Мишель бас ингээ тэргүүн хатагтай болчлоо. Тэгэл тэргүүн хатагтай хувьд мань хүн юу хийх ёстой вэ? Юу хамгийн гол нь өөрт нь ингээ учир утгатай байдгийг хайсныхаа эцэст тэ. Энэ хүн 8 жилийнхаа туршид тийм хоёр том зүйлийг барьж авч хийсэн байгаа. Нэгдүгээр нь болохоор Let's Move буюу хамтдаа хөдлөе гэсэн кампанит ажил байгаа. Тэгэхээр энэ нь юу гэхээр ер нь нөгөө Америкийн хүүхдүүдийн эрүүл хоолт тэдний ингээд хөдөлгөөн тэ эрүүл байх байдал дээр нэг их айгүйхан анхаарсан байгаа. Ягаад тэгэхээр юу юм байл та? Америкийн хүүхдүүдийн 3-ны 1 нь overweight буюу илүүдэлж чинтэй. Тэгэхээр одоо их тархан гэсэн үг тэ. Тэгэхээр та бүхэн боддоо хүүхдүүд шүү дээ. Бид нэр 10 настай хүүхд, 3 настай, 4 настай жоохон хүүхд. Тэр жоохон хүүхдүүдийн 3-ны 1 нь тэр 34, 33% нь ингээд илүүдэлж чинтэй. Тэрнээсээ болоод ингээд өвчлөл тусах магадлалтай ч юм уу, хөдөлгөөний тогтолд орох ч юм уу, янз бүрийн асуудалтай болдог. Тэгэхээр энэний эсрэг тэрхүү хатагтай хувьд те бас ингээд нэгдүгээр хууль батлуулсан байна те. Ингээд ялангуяа public school буюу нөгөө төрийн сургуулиудад Америкт нөгөө Америкчин яадаг гэхээр хүүхдүүдэд ингээд өдрийн хоол өгдөг байгаа те. Тэгэхээр тэр өдрийн хоолнд нь орж байгаа тэр бүтээгдэхүүн төрн жишээлбэл зүрх дандаа шарсан хуурсан ч юм уу те, илүү хямдхан тийм бүтээгдэхүүн. Тэгэхээр тэрийг нь илүү чанартай болгож тэр хүүхдүүдэд өгч байгаа тэр хоолыг нь чанартай тэгээд буцаад тэр хүүхдүүдийн хөдөлгөөнтэй болгохын тулд эн чинь бүхэл бүтэн өөр ингээд экосистем биш те. Тэр болохныг ингээд өөрчилж хуулийг нь хүртэл одоо бракта нийлж байгаа те. Конгресс сенатор батлуулаад ингээ хууль болгож гаргасан тэрний ард нь бол Мишель Обама байсан тий. Аа тэгээд бас тэрний ажигвар яасан бэ гэхээр одоо Америкийн ундааны одоо Beverage Association буюу тий ундаа үйлдвэрлэгчдийн холбоонтой уулзаад тий. Аа одоо Америкчдийн тархалтын нэг нь болохоор дандаа тийм сахар ихтэй газ дундаа их уудаг тий. Тэр бол тархалтын нэг гол бас хүчин зүйл нэг. Тэгэхээр тэдний тэр одоо альва бүтээгдэхүүний тий лейбл буюу тий шошго дээр нь айгүй ойлгомжтой бичиж өгс тоо тэр гих жишээ нь өөр бас одоо жишээлбэл Disney, NBC ч юм уу Warner Brothers ч юм уу тий тэр том медиа компаниудтай хүүхдүүдийн эрүүл одоо байх эрүүл хооллол тий одоо биеийн хөдөлгөөний гимнастик хийхтэй тэр болгоныг нь дэмжсэн тийм реклам ч юм уу эсвэл үйл ажиллагаа програмуудыг илүү одоо дэлгэрэнгүй явуулах ч гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ болгоны ард нь бол ингээд Мишель Обама лоббид ч ингэж хийжсэн байгаа. Тэгэхээр энэ зүгээр нэг тэр өөрчлөлтийг авчрахын тулд те тэрүүнд оролцож байгаа тэр компаниуд байна, төрийн бас байгууллагууд байна, хууль байна. Тэр болгоныг нь бүгднийг ингэж лоббид ч ингэж том хэмжээгээр ингээд экосистемээр нь мэн хүн гэж хөдөлгөж чадсан байгаа юм л да энэ 8 жилийн туршид. А тэрний дараагийн нэг нь зүйл нь болохоор joining forces campaign буюу хүчээ нэгтцгээе гэхэд Америкийн цэрэгт албахаас нь хүмүүс ингээд буцаж ирээд ингээд тэд нэр ингээд жоох ингээд үл томсрлогдсон байдалтай байт юм байл л да. Тэгэхээр тэр хүмүүсийг буцаад ингээд ажлын хүчинд ингээд оруулах та хэднэрт буцаад ажилд ороход нь туслах те буцаад мэрэгчлээ дэвшүүлэхэд нь туслах тэрийг болохоор Jill Biden буюу нөгөө Joe Biden гэд дэд ерөнхий хэлэгч хаа их нэртэй хамтраад энийг бас хийсэн байгаа. Тэгэхээр тэрнийхээ хүчинд 1.5 сая хуучин цэргийн албанд зүтгэжсэн хүмүүс болон тэдний гэр бүлийнхэн те ажилтаа болж исэн тийм статистик хүртэл байдаг юм байна л да. За тэгээд энэ номон дээр бас нөгөө Хиллари Клинтонтай нөгөө ярьсан талаараа те Хиллари Клинтон бас нэлийн энэ номон дээр гарч ирдэг л те. Тэгэхээр Хиллари Клинтон бол яах аргагүй Америкийн хамгийн магадгүй хамгийн нөлөө бүхий
хамгийн олон зүйл хийсэн тэргүүн хадаг та нарын түүхэнд үлдсэн тэргүүн хадаг та нарын нэг баг тий. Тэгэхээр Hillary Clinton-аас бол мань хүн бол айгүй ихэн сурч тэр хүнтэй уулзаж тэр хүний бас гаргасан алдаанаас нь суралцаж тэн дээр нь үндэслэж тэ өөрийнхөө ажлыг бас ингэж явуулж исэн байгаа юм л да тий. Яг Hillary яг тэр Hillary Clinton тэргүүн хадагтай болонготой нөхрийнхөө ерөнхийлөгчийн кам одоо албанд нь шууд оролцоод одоо хууль драфтлахад тий хууль батлуулахад нэгэ шууд өөрөө шууд нөлөөгөөр оролцоо явцсан байна л да. Тэгээд асар богдгоо хугацаанд их юм хийж амжуулах гэж хаад буцаад тэр нь ингээд backfire буюу тий ханач мөрөгцөн. Тэргүүн хадагтай хөөд тест. Тэгэхээр яг уу юу гэхээр тэргүүн хадагтай тэгэж улс төрчих тусмаа буцаад өөрсдөнд ингээд асуудалд ороод байдаг. Тэгэхээр мань хүн яг улс хүмүүсийн нүдэн дээр улс төрчихгүй харагдаж байгаа болоч улс төрийнхөө хувьд ингээд өөрийнхөө явуулж чад тэр юмнуудыг ингээд яг зөв аргаар нэ гэж явуулж чадсан тий. Тийм ч учраас хүмүүст ингээд Мишель Обама хизээж улс төрчсөн одоо Hillary Clinton шиг дэндүү их улс төрлөө одоо нөхөр нь ерөнхийлөгч болоод байгаа юм уу ихнэр нь ерөнхийлөгч болоод байгаа юм уу гэж хурд хэлэгдчихсэн шүү дээ тий. Тэгэхээр тэр болгоноос ингээд зайшгийж чадсан алтанаас нь суралтаад зөв хийж чадсан байгаа юм л да тий. Тэгээ магадгүй тэр нь энэ номон дээр ингээд аягүй зөв гарч ирсэн тэрүүгээрээ магадгүй арт өмнөний нүдэнд те Мишель Обамаг тэрхүү хатгатай хувьд ингээд зүг байж чадсан гэж харагддаг байх л та бас те. Тэгээ энүүн дээр бас нэг Дональд Трампын талаар мэдээч бас дуртахгүй өнгөрч болохгүй байх те. Дональд Трампыг бас ингээд дуртаад өнгөрсөн байна. Тухайн үед чинь 2011 оны өвөлтөд 2012 онд нэг Барак Обама чинь дахин сонгуульд оролцоход Дональд Трамп ерөнхийлөгчд өрсөлдөж одоо бүх найрамдах намаас өрсөлдөж магадгүй гэсэн цоо яриа тэр үеэс гарч ирж байсан байл та те. Тэгэхээр тэр үеэс гарч ирээд мэдээж Дональд Трампыг одоо хүн болгон битээрээр тайлбарлахгүй бол мэдчихэж байгаа бох тий. Илтгэн янз юм ярьсан тэр хүмүүсийн эсрэг янз бүрийн хэлсэн. Тэр нь буцаад Мишель Обамагийн хувьд гэр бүлийг нь эрсдэлт оруулсан гэж үзэж байгаа. Тэгэхээр яг тэлэр яг магадгүй нэг сэтгэл мэдрэлийн өвчтөний нөхөр Вашингтонд буу авчираад миний октод руу дайрсан бол яах юм. Миний октодыг одоо буудсан бол яах юм тий. Тэр тийм манай гэр бүлийг тийм өрсөлдөлд оруулсан учраас би хизээч Дональд Трампыг өршөөхгүй гэж номон дээр бичсэн байгаа. Тэгэхээр энэ хүний хувьд бол мэтэж Дональд Трамп бол хизээч өршөөхдөггүй юм байна. За тэгээд 2012 онд дахин сонгуул явагдаад тэрүүн дээр бол Брак Мишель хоёр бол тэ айгүй туршлагатай болцсон. Энэ дахин сонгуул дээр бол бүгд найрамдах намаас Мит Ромнигийн эсрэг өрсөлдөд бол өлхөө гараад ирсэн байдаг. Америкчууд мишээ Барак Обамад энэ тэрхүү гэр бүлдтэй хийсэн ажилт нь бас сэтгэл хангалуун байсны хувьд Барак Обамаг Америкийн дараах ерөнхийлөгчээр ингээд хоёр дахь turn-д нь тэ хоёр дахь үед нь дахин сонгож энэхүү Барак Обама дараагийн 12-аас тэ 16 он хүртэл дахин ерөнхийлөгч болох эрхийг бол авсан байдаг тэ. Тэгэхээр энэ удаа бол цоош нэр хэлж байгаа биш учраас бүх юм айгүй ойлгомжтой. Энэ дээр бол ингээд шинэ юм сурах гэж байгаа биш, цаг алдалгүйгээр бид нэ шууд ажилтаа ороод явж гисэн. Тэгэхээр мөн хүн ч гэсэн тэргүүн хадагтай хувьд өөрийнхөө тэр хийжсэн тэр компанид ажилтай өөрийнхөө ажлуудаа бол ингээд үргэлжлүүлээд цаашаа гав хэвцэн байгаа тэ. Тэгэхээр энэ номон дээр бас ингээд зайлшгүй дурдах ёстой. Энэ номон дээр бас харамсалтай гардаг зүйлүүдийг нэг нь болохоор магадгүй сүүлийн 8 жилд ч гэлтгүүлдэй ер нь Америкийн түүхэнд сүүлийн 40-50 жилд бол айгүй их гарч байгаа юм бол mass shooting буюу одоо олноор хомролтой хүмүүсийг буудан алах тийм одоо хүний санаанд багтан буу тийм муухай харамсалтай хэрэг бол олон гардаг. Тэгэхээр энэний хувьд ч гэсэн энэ ч одоо 2012 он дөнгөж сонгогдоол бараг 5-7 оны дотор Sandy Hook shooting буюу нөгөө Sandy Hook гээд баг сургуулийн бараг 20 гаруй жоохон 6-аас 7 настай хүүхдүүдийг буудаж хомруулж алсан тийм аимшигтай хэрэг гарсан байдаг тийм. Тэгэхээр энийг яг үнийг хэлэхэд бол Америкас бусад газар энийг үл хүний санаанд ороход багтмааргүй тийм. Яаж 6-7 настай жоохон хүүхдүүд эцэрлэг дээр очиод ингээд автомат буугаар шүршээд ингээд 20 хүүхдийг алчдээ тий. Тэгэхээр энийг алсан хүн болохоор өөрөө 21 настай тэр нэг цагаан арьстай нөхөр байгаа юм л та. Тэгэхээр энэ бүхэн энэ Америкт болоод байгаа
буудалцаан гэдэг яагаад гараад идэг гол учир нь болохоро Америкт тэр бүтэ бууныхан NRA гэдэг National Rifle Association тэ үндэсний тэр бууны холбоо ч юм уу тэтгээр нь айгүй хүчтэй улс төрийн хувьд лобби маш өндөр хамгийн гол нь тэр буу үйлдвэрлэгчдийг ингэж хамгаалсан тэ Америкт хамгийн гол нь тэр том зах зээл дээр үйлдвэрлсэн тэр бууг чөлөөдөө зарах худалдан авах худалдах тэр боломжийг ингээд алтагдуулах гонт болдог гэдэг. Тэд нэр айгүйх лоббид ч байлгадаг. Тэгэхээр өнөөдөр Америкт 21 настай ч юм 18 настай мангар оцсон очоод буу худалдаад бүр одоо тэр буу дотроо тий автомат шүршигч буу худалдаж авах тийм бүрэн боломж нь байдаг юм байл та. Тэр этгээг л бүр ингээд тэр буу худалдах та тий тэр хүний одоо бусад усуд бол янз бүрийн юмыг шалгаж барьчаж өгдөг тий. Гэтэл бол Америкт бол зүгээр хамаагүй шах юм тий. Өгчдөг. Тэгэхээр хинч гэсэн тэр буу худалдаж аваад очиод шүрших боломжтой байгаад байгаа хөөхгүй. Тэрийг нь болохоор улс төрийн хувьд яг нэглээд одоо хүртэл Америкчууд өөрсдөө дургуун мөртлөө тэрийг нь унгаж чадахгүй байна. Энэ бол Америкийн улс төрд байгаа хамгийн том юм хэлийг нэг. За тэгээд хоёр ингээд одоо хоёр дахь term дээр ирэх хэлгч одоо тэр хүн хатагтаа болж явж байгаа. Одоо нэг октод маань тий Малия Саши 2 манд бод анх цагаан ордон руу нөөж чинь жоох октод байсан тий. Гэтэл одоо 2015 онд чинь Малия мань 16 нас хүрч дээ тий. 16 нас гэдэг чинь өөрөө нэг junior college одоо high school буюу тий одоо Монголоор бол дунд сургуулийнхаа тий. Тэгэл дунд сургуулаа охин нь дөнгөж төгсөө үйл тэгэл нэг одоо prom гэж ярддаг та одоо тэр нь одоо төгсөлтийнхаа баяр дээр тий банд нь гэрт нь очиж аваал те төгсөлтийн үдшилэг дээр нь аваачиж бүжиглээ буцаад гэрт нь аваачдаг гэлтэй. Яг л нөгөө Америк гэр бүлд байдаг түүх болгон бас энэ дээр их хүүхдүүд нь том болол гарч байгаа нэг үйл явдлаар гарч байгаа юм л да те. Тэгэхээр тэр үед чинь айгуу сони ер нь сонгогдчдын хувьд ч гэсэн масар том ингэж өөрчлөлт гарсан байна л да. Юу гэхээр одоо Бракиг дөнгөж 2007 онд сонгуульд өрсөлдөхөөр те Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхөөр зарлж хат iPhone дөнгөж гарч ирсэн байл та. Тэрнээс чинь хойш Баракиг Барак Обамаг хоёр дахь 8 жилийн дараа гэсэн үг шүү дээ. 2016 онд ерөнхийлөгчийн хугацаага дуусгах үед 1 тэрбум iPhone зарагдсан байдаг юм байна. Тэгэхээр тэр хооронд чи юу болсон бэ гэхээр нөгөө жинхэнэ нөгөө iPhone зарагдана гэдэг чинь ухаалаг утсаар тий Facebook, Twitter гэхэл яг орчин үеийн хүмүүст тий яг утасны тэр app-с мэдээлэл авдаг тий тэр яг тэр үе ингэж гарч ирсэн байгаад та одоо Snapchat гэдэг тий Америкт бол Kardashian-ыг үздэг тий селфи хийдэг тий за тэгээд Мали маань ингэ сургуулаад төгсөө дараа нь ингэ коллеж тий их сургуульд явж оруулж гинэ тэгээд их сургуульд явхдаа мэдээж ээжийн хувьд тий ямар сургуульд орох нь орох үгүй нэг сургууль руу байгаа ингэж очиж кампусын шалгаж үзэж байгаа юм л та тэгээл ингэ явхт чинь яадаг вэ гэхээр тэр явхуулганд чинь нөгөө тэргүүн хатагтай хувьд те энэ номон дээр болсон гэж айгүй детальчилж дурдж байгаа нэг зүйл нь болохоор Америкийн ерөнхийлөгч ч юм уу одоо ерөнхийлөгчтэй холбоотой гэр бүлийн хүмүүс цагаан орднаас ингээ гараа явхад ингээ тийм том хамгаалалттай дэндээ явдаг юм байл та. Тэгээд тэр нь одоо сумнаас сум нэвтэрдэггүй машин дотор те тэгээд дээрээс нь ингээ ард урд нь ингээ хамгаалалтын баг нь ингээ нэг л тийм урт цуваа ингээд явдаг аах. Тэгэхээр тэр топ цуваата ялангуяа жишээлбэл Нью-Йоркод тий Нью-Йорк NYU буюу Нью-Йоркийн гэсэн үгийг шалгаж явна гэдэг чинь хүмүүсийн анхаарал татна. Тэгээл дээрэс нь бүгд асууд протоколтой асууд үүд юм байл та. Тэгээ сүултээ зүр тэндээсээ залхаад окно өөрийгөр нь явуулаад сургуулиудыг одоо чек аут тийс үснийхаа дараа явж өвч тавх мэдчихэж байгаа Малиан Авич гэж явахтай ихтэй яг коллеж явах төшөлтэй. Харвард их сургуулийн бакалаврын сургуульд нь буюу Харвард коллежид явсан байдаг те. А тэгээд Мишел Обамагийн хувьд бас өөрийнх нь хамгийн дуртай бас хүмүүст ингээд итгэл найдварыг өгөх те. Яг өөрт нь утга учиртай хийсэн нэг зүйл болохоор commencement speech буюу төгсөлтийн оо үйл явдлууд дээр ялангуяа коллеж гэсэн үеийн төгсөлтийн баяр дээр нь очиж үг хэлэхтэй. Тэр байсан. Тэгэхээр мань хүн бол олонч сургуулийн төгсөлтийн баяр дээр өргөдөж, нэг тэрхүү хатагтай хувьд өргөдөж очиж байсан.
А мэдээж өөрийнх нь төгс нэг одоо Harvard ч юм уу Princeton ч юм уу тэр сургууль дээр ерөөсөй очихгүй тий. Яг гэх юм бол Harvard Princeton надаар дутхгүй мундаг хүмүүсийг авчирчна. Тийм учраас би ихтэй аливаа би ингээд очиж одоо бусад хүмүүсийг тоож очихааргүй гэхдээ тэр хүүхдүүдэд айгүй хэрэгтэй. Тэр хүүхдүүдийн хувьд ингээд харанхуй хонголт нь гэрэл асаач хар тий. Тэр хүүхдүүд ингээд нөлөөлчихөр тийм сургуулиудыг ингээд олж очдог гэсэн юм л да. Тэгээ тэр нь одоо жишээлбэл одоо юу гэдгийг Mississippi-ийн Jackson State University гэлтэй түүхэндээ тэ нэг хар ойднууд айгүй их сурдаг тийм сургуулиуд руу хэрэгэр очиж commencement speech буюу төгслийн баяр дээр нь үйлдэх гэсэн юм л да. Тэгэхээр энэ нь буцаад юу л да. Америкийн одоо соёлынх нь айгүй нэг том хэсэг нь нөгөө утгаараа энэ хүний хувьд бол хамгийн их их дуртай зүйлийнх нь нэг бас ингээд бусад хүмүүс ингээд дөнгөж коллеж төгсөөд ингээд ажил дээр гарах заяа залуучуудтэй ингээд итгэл найдварыг бас төрүүлэхтэй. Яагаад тэгэхээр өөрөө тийм сургуулийн хүүхдүүд болгоно Мишельтэй ингээд холбогдож чадах байхгүй. Мишель бол тийм элит айлаас гаралтай тийм том охин биш байсан те. Зүгээр л нэг ердийн айлаас нэг дундаж завхархын айлаас гаралтай тэгээд тэргүүн хаттай хүртэл явж чадсан. Тийм хүн болохоор бусад хүмүүс ч гэсэн айгүй хүрдэг байсан юм шиг байна л да. Тэ? За тэгээд дараагийн сонгуул маань 2016 оны 11 сарын 7-нд болсон байгаа тийм. Тэгэхээр тэрийг бол одоо нэг детал хэлэлгүй та бүхэн бүгд эрдэж байгаа бах тийм. Дональд Трамп, Хиллари Клинтон хоёр өрсөлдөд мэдээж Мишель Обама, Барак Обама хоёр бол Хиллари Клинтоныг 100% дэмжиж ирсэн. Мишелийн хувьд ч гэсэн өөр хэлсэн байдаг. Хиллари Клинтон магадгүй тийм. Барак Обамагийн дараах миний хамгийн дэмжиж ирсэн ганц улс төрч юм байсан. Тэгээд тэрний хариу нь одоо юу гарсныг та бүхэн бүгд эрдэж байгаа хэрэг тийм. Дональд Трамп гарцсан тэр нь бол мэдээж хитэн сая хүн гэлтэхөө Мишелийн хувьд ч гэсэн маш том хүнд цохилт болж исэн байдаг бах нэ. За тэгээд за олныг нуршилгуудын хамгийн эцэст нь тэгээд энэ номыг одоо бацаа хэлэхэд энэ Обамагийн гэр бүл маань тийм. Америкийн 44 дахь одоо тэргүүн гэр бүл. Гэхдээ хоёр удаа ерөнхийлөгчийн сонгуульд ялж 8 жилээр 4 жилийн хугацаатай ерөнхийлөгчийн сонгуулийг 2 удаа хийсэн шүү дээ. Тэгэхээр ийм Америкийн түүхэнд 11 хэн ерөнхийлөгч байдаг юм байна. Тэгэхээр 11 дахь ерөнхийлөгч болж ингэж гарч ирчихсэн байдаг юм байна. За ингээд энэ бүрээд ингээд энэ гайхалтай ном манд ингээд дууслаа тий. Тэгэхэд эцэст нь тэгээ бас ингээд энэ завшааныг ашиглаад бас Дэгийн хоёлоо Мишель Обамагийн талаар бас бас өөрсдийнхөө бодож байгаа бас хуалцъя гэж бодож байгаа л да. Тэгэхээр Мишель Обама гэдэг бусад хүмүүсээс бас тэрүүн адагт таамдчих юм бас юугаараа юм тэгэхээр ялгаатайс энэ ном тэр хүнийг юу талаас нь. Яг нөгөө ном уншихаас өмнө бол үгүйсэн айгүй тийм хүчтэй үртэй ихтэй логин ихтэй гэдгийг мэддэг байсан шүү дээ. Гэтэ энэ номыг уншаад тийм юуг туулж ирсэн сайн том үүтэй бүгдийг ингэж дайлжалж уншиж чадсан айгүй олзуур хуртай байсан. Тэгээд амир хүн чанартай тийм зөв хүмүүжлтэй тийм гэр бүл. Тэрийг нь бол магадгүй тэрүүгээрээ Америкийн түүхэнд эднэр үлтэнэлтэй гэр бүлээрээ тийм. Тэгээд энэ Мишель Барак гэлтгүү Мишель Обама хүртэл өөрөө бас тийм зөв хүмүүжлтэй тийм. Бас айгүй хөдөлмөрч тууш та гэдгийг энэ номон дээр бас ажиглагдчихлаа л да тийм. Тэгээд Америкийн нийгмийн одоо тэр стереотип байна шүү дээ. Хар арьстай хүмүүсэл гэхээрээ тийм боловсралгүй тийм. Одоо хар арьстай өнгө тартай хүмүүс амьдардаг хорооллууд байдаг. Тийм газраас гаралтай мөртлөө ийм зөв боловсралтай хүмүүжлтэй тийм. Тэгээд маш тийм аав ээжийнхэн тэр хүүхдүүдтэй өгсөн хайр нь тийм маш тийм дотн нуур амьсгалтай тийм. Аав ээжтэйгээ өдөр болгон баян гуцаар ярьдаг тийм. Оюутан багтаач гэсэн ил өдөр болгон баян гуцаар ярьдаг. А тэгээд Барак ч гэсэн Мишельтэй одоо өөр хотод санаат хийгээд хол өгдөг байсан ч гэсэн орой болгон ингээд уцаар яриад хүүхдүүд рүүгээ тавтай нэрсэд хилдэг. Тийм маш тийм дотн гэр бүл байсан гэдэг нь аюу таалагдсан л та. Австрийн гэр бүл гэхээр л хүүхдүүд хүндий ч юм уу тийм. Хүүхдүүд хүндий тийм. Хүмүүсийн өмнө инээчэл хойдолтой аюуж ялж байгаа нь мэдсэдгүү тийм байдаг шүү дээ. Тэр нь болохоор айгүй тийм дулаах уур амьсгалтай. А тэгээд тэр оо цэргүүдийн тэр гэр бүлүүдийг тэмцэгч юм уу эсвэл хүүхдүүдийн эрүүл хооллолт ч юм уу тийм бүх болгон дээр бол том том багийг өдөртөж ажиллаж байсан тий. Дараагаас ямар тий ямар ч тий яг үнэ чадвартай хүн гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр Америкийн ерөнхийлөгчид бас тэргийн хатагт нарыг бас ингээд аваад үзэхээр ялангуяа сүүлийн хэдэн жил гэж аваад үзэлтэй сүүлийн 20 жил ч юм уу. Тэгэхээр яалт ч юм энэ төр одоо
Клинтны гэр бүлтэй, Хиллари Билл, тэгээд Обамагийн гэр бүлтэй. Эхнэр нөхөр нь болохоор хин хинээсээ дутхгүй тийм бондөг чадвартай хүмүүс. А тэрүүгээрээч бас айгүй олон ажлыг амжуулж тэ бүс хүмүүсийн сэтгэл зүргийг байлдан дагуулж хүрсэн. Тэгэхээр тэрүүгээрээч магадгүй яг Хиллари Клинтны талаар энэ номон дээрээ бас нэлээд тийм хүнээс суралцсан тэр үний бас том фэн байсан гэдэг нь энэ дээр гарч бичсэн байдаг л та тийм. Тэгээд Хиллари ч гэсэн тийм Барак Обама, Мишел Обама ч гэсэн бүгдээрээ нэг юм дундаж гэр бүлээс гаралтай тэгээд болохоор тэр зэрийн амьдралтай хүмүүсийн цолтон жаргалыг их мэддэг. Тэгээд эргээд тэр өндөр альбан тушаалд хүрсэн хойноо ч гэсэн тэдгээр хүмүүсийн амьдралыг яаж сайжруулах вэ гэдэг үзүүс нь харж байгаа тийм. Тэр хүмүүс ч гэсэн тэрийг бас хүлээж авахдаа яг өндөглөхөд тэд нүлээг л ардын хүүхэд, ардын өгтлөг байхгүй тийм. Зүгээр гинэд амир баян өндөр элит айлаас гаралтай биш. Тэрний яг эсрэг нь яг л Дональд Трамп бол зарагддаг юм л та тийм. Агнасаа баян айлын тийм айгүй их привилежтэй гэсэн ч юм тийм. Тэр утгаараа магадгүй Мишель Обама зүгээр Америкчууд гэлтгүү тийм. Дэлхийд даяар олон сая хүний зүрхэнд нь хүрч чадсан тиймч болохоор тэр одоо энэ бичсэн номонд хүртэл тэр яг энэ хүн яаж ажиллаж байгааг энэ номонд дээрээс харагдсан л да. Хичнээн мундаг деталтай тий энэ номыг бас өндөр түвшинд бичиж чадсан байна. Тэр нь ч магадгүй мэдээж 4.7 одоо жишээлбэл Goodreads дээр тий 4.7 од гэдэг чинь бол ерөөсө харж байгаагүй од харагдчихж байна тий. Номын ертөнцид харагдаж байгаа гоо тий. Тэрүүгээрч одоо тэр энэ номын борлуулалт бол хичнээн арт өмнөд хүрч байгаа нэг л яалтчгүй харагдаж байна л та тий. Одоо энэ дугаараараа бид нэг баяртай мэдээд олохоо тий. Энэ ном маань монгол хэлээр орчуулагдах гэж байгаа. А тий, монгол хэл дээр. Тэгээд олон дараагийн 3 сар. Тий, дараагийн 3 сар хэвцээ. Мартин Намны тохиолдуулаад Масадар хэллийн компаниас орчуулж гаргаж байгаа гэсэн мэдээлэл битээр авсан байгаа. Тэгэхээр энэ номыг жишээлбэл энийг сонсоод бас таалагчгаад бас деталиг өнөхөр нүдэнтэй харагдтал уншиж гэж байгаа залуучууд байлтгүй хүлээж аваад 3 сард тий. Мартин 8-наар өөртөө ч үгүй хүмүүс бэлэг авчих юм бол энэ номыг хүсээд авч уншиж болох юм аа тий. Тэгэхээр тэр үед нь энэ ном бол олон илэр хэвлэгдсэн байх болов уу гэж. Гэтэхдээ бол би итгэлтэй байна. Тийм. Тэгээд тухайн үедээс бид хоёр энэ номны талаар өмнөсөн залуучуудтай дэлгэрэнгүй яриа өрнүүлэхэд бол баяртай байх болно. Аа. Тий. Хайрхам зөндөө байгаа энэ номны талаар бол бид хоёр сайн нэг цагт арай одон бараг илүү гарчих шиг боллоо тий. Тагтагаад ярьлаа. Тэгтээ бол нөгөө би бас хүүхдөөс өгч байгаа тэгээд ээж хүний хувьд гэр ажлыг ослох үг дийбэр айгүй детальтай ингэж олон зүйлийг хэрэгжүүлж болохоор тийм зөвлөгөөнүүдийг өгсөн айгүй хэрэгтэй ном байлаа л та. Тэгээд нагийн хувьд бол тэр ус төрийн карьер нь илүү сонирхолтой. Тийм миний хувьд бол мань хүний хувьд яг карьерийн хувьд яаж transition хийвтэй. Тэгээд тэргүүн хатагтай хувьд бас энэ ус төрийн гүнзгий ороод тэрийгээр яаж сэлүрдэж гараад ямар ажил хийсэн гэдэг нь аюу надаа сонирхолтой байлаа. Тэгээ бас эндээс Барак Обама гэж бас хэн байсан те хувь хүний хувьд их нарийнхын нүдээр энэ хүн ямар хүн байсан бэ гэдгийг энэ номон дээр бас олон талаас нь бичиж өгсөн надаа аюу сонирхолтой байлаа л та. За за энэ хүрээд ингээд хойлоо яриад ах юм бол дуусахгүй бах те. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг ингээд өндөрлөё те. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Дараагийн дугаар чи нэрээ шинэ жил Christmas-ийн дугаар болно тий. Тийм бид гуруулаа цогтой ярина. Тэгээд одоохондоо номоо хэлээд яг бас нэг одоо бидний бас нэг том хүлээлттэй номнуудын нэг байгаа. Тав таалагт нэгтгэж таасаа. Тийм байна тий. Энэ жилийн 5 шилдэг ном гэсэн 5 номд дор орсон байгаа гэж жоохон хийнтгчээ. За баяртай.